Цэнхэр тэнгэрийг хайлаа. Намрын удан бүлчнэ хөрхи. Аа, миний хөө. Энэ алтай эгч наагаас нөө аавынх нь 10 жилийнх нь ангийн хүүхэд. Сайн байна уу та? Сайн уу? Аав, ээж, бид алтай эгч бид гурав ингээд нэг ангийн хүүхдүүд байлаа. Болсон би жоохон юм хийсэн. Хоол моол хийсэн юм уу? Аав нь аав нэр хоол хийж чадсангүй. На хоосон талх идэх нь зээж мэж чи хорсон штэ. Ходоод гизэх болгочоо. Маа энэ энийг ид заяа. Юу авчирч ирсэн юм нэг аль да? Манай найз хийж байгааг инээ. Хөх тариан жигнэмэг гээд хаагаан ховдоос тэр нөгөө тариа мариаг нь авчирдаг ч юм. Манай ховдын булган л хөх тариа ордог аахгүй юу? Аавда ингээд сонь сонь чамин чам юм авчирч ирээд идэг айгу хөөрхөн. Хөх тариа жигнэмэг. Аль да? Зөв зөв чи амар сайн мэдчихсэн мундаг байна штэ. Цэвэр зөгийн бал малаар хийдэг гэсэн 100% органик гэ тий. Тэгч нүн шиг. Айгу алтай эгчтэй үнсүүл. Үнсүүлэхгүй мүү? Йоо яагаах гээд байгаа юм. Анаага уучлаа энэ ховдоос зориод ирсэн байхгүй юу та? Холоос аавыг нь зориод хүрээд ирсэн. Одоо өөж иж мэдхэ болохгүй маа аав минь. Хэцүү юм бэ гэрт нэг ингээл уугаал. Бүр архичин боллоо та. За за дугаа. Дугаа шүү. Аав таавга авахыг заах нүдийг хүүхэд чи бүр. Нааш ба. Яг болроо. Яг болроо штэ. Яг ээж нь ийм хүүхдээс миний болроо өнөөдөр байж байж байгаа байхгүй юу? Их чинь нас ордоо. Тэр тэр яг болроо штэ. Идэ болроо минь. Дааж ирт явлаа даа тийшээ. Ээжийнхээ нүдийг дуурайсан юм байна. Яг ээжийн нүд. Одоо болоо аав на ууж идэхэ одоо болж ээч. Сонин сонин юм яриад байгаа. Дугаа чи. Би наацтайгаа ээжийн чинь дурсаад ярьж болохгүй юу? Аа? Юу ч яриад байгаа. Надтай ярил ярил та. Хинтэй ч яриад байгаа. Аавын хөөдөс бүр цаасаар идэг болоо шүү дээ. Та гандаа ороо ганц цул өргөөд ном уншуулчдیں юм шиг нэг одоо нэг худлаа тэгж юмгээд. Шүм юу гэдэг байгаа юм бэ? А? Юу гэсэн чи өгдөө? Би явлаа заяа. Тэг хэний зэрэгтэй чи өөдөө том болсон гэж бодоод байгаа юм ба чи. Гэр орондоо хүртэл архитан согторч юм. Сайн ах. За сайн ах эндөө. Хоёр пиав бичүүлчихдөхөө. Яг цаа. Яг тэ аав явуулаад байгаа. Аав чи зэв яваад байсан. Хүн эмчтэл ууш штэ. Аав чи сая надаас арх бас